За гишүүдийг оржижийн хооронд бас нэг зүйлийг бас тодруулаад хэлчихэе гэж бодож байна. За энэ бол сая манай гишүүд бас асуулаа, их чухал журам байгаа юм. Засаг захиргааны нутгийн зөвлөлийн нэгжийг өөрчлөх талаар бол иргэдийн оролцоог хэрхэн хангах уу гэсэн энэ асуудлаар тодорхой журам гаргахаар засаг захиргааны нутгийн зөвлөлийн нэгж түүний удирдлагын тухайн хуульд бол заасан. Энэ журам нь бол гараагүй гэж хад одоо өнөөдөр энэхүү журам гарах гэж байна. За энэ бол тодорхой засаг захиргааны нэгжүүд түүний дотор одоо тосгоныг сум болох асуудлууд бас энд асуудлаар шийдэгдэв. Тухайлбал одоо Хөсөл аймгийн хатгал тосгон гэдэгэд Алаг Эрдэнэ сумтайгаа сумын нэг баг байж байгаа. Алаг Эрдэнэ сум нийтдээ 6993 хүн амтай байгаа. За ингээд 5 баг нийлээд 3349 хүн амтай, хатгал тосгон бол дангаараа 3644 ийм хүн амтай байгаа. За ийм учраас энэ өөрөө сум болох юм хүсэлтэй иргэдэд маань иргэдэд нь сумдын одоо хатгал тосгоны иргэд тавьдаг. Үүнийг шийдвэрлэх энэ механизм нь бас энэ өмнөх хөдөлгөсөн орчноор одоо хязгаарлагдвал байгаад байсан юм. Ягаад гэвэл сумын иргэдийн хурлын энэ асуудлыг шийдвэрлэхээр ингэ заачдаг. Гэтэл сумын иргэдийн хурл, Алаг Эрдэнэ сумын иргэдийн хурл бол 27 гишүүнтэй, тэний 3 нь л одоо хатгалаас байгаа. Тэгэхээр энэ 3 хүний санал бол сандар хизээч одоо ингэ шийдэгдэхгүй байгаад байдаг. За ийм зүйлүүд байгаад байсан учраас энийг одоо журмалж байгаа ийм зохицуулт байгаад байгаа юм. Ийм учраас засгийн газар үүнийг санаачилна. За үүний дотор журмын одоо 54, 55, 56-д бол иргэдийн оролцоог одоо хэрхэн хангаж иргэд өөрсдийнхөө одоо санал өгснөөр энэ асуудлыг хэрхэн шийдвэрлэх вэ гэдэг асуудал энэ журмаар бас шийдэгдэж байгаа маа. Их чухал журам байна. Энэ жиглэлээр бас манай хатгалт тасхны иргэн Дүүжигаа одоо бичгээр саналруулсан, Чулуунбатаргаа, за Нэм Учиргаа гэдэг олон хүмүүс бас энэ дээр санал хэрэглэсэн байгаа. Эдгээр саналуудыг бас төрийн байгуултын байгаа оронд уламжилж өгсөн. Нямагийн их болдор энэ саналууд бүгд туссан тийм ээ. Туссан байгаа. За энэ саналуудыг бол нэгтгэсэн байна. За ингээд цаг шүүд арай зэрэг. За энэ чухал журам бодоо батлагдаж байна. За гишүүд сууч энэ санал хараач. За гишүүд орж ич чи гэж санал хэмжиж ороод ирлээ. За